Зоргийн хэргийн цаана. Санжаа сүрэнгийн зориг агсны амнасыг хүнээс хэргийн шүүх хурлыг 18 жилийн дараа хаалттай ихэд төлөсөн. Зориг агсны үхэлт буруутгагдаад байгаа. Амглан Баатар Соднам Дорж чимгэ нарыг хүнийг санаадаа алах гэсэн зүйлээр буруутгаж байна. Үнэхээр 18 жилийн дараа одоо энэ хэрэг илэрсэн үед олон нийтийн анхаарлыг татчихж байна. Арван долоон жилийн туршид илрээгүйсэн төр нийгмийн нэр цутгалтан Санжаа Сүрэнгийн зоригийн амнасыг хөнөөсөн хэрэг 2015 оны сүүлээс эхлэн илэрлээ гэсэн мэдээллээр нийгэмд шуум болжогдсон. За ингээд Орхон аймгийн Харьяат иргэд болох Иргэн Содном Даржа, Чимгэ, Амглан Баатар нарыг Орхон аймгаас баривчлан саатуулж 2017 онд шүүхээр тэдэнд ял хүлээлгэсэн байдаг. Ингэхдээ анхан дунд давцаалтах шатны 3 шатны шүүх нэр бүхий 3 иргэдийг дуу нэгтэйгээр яллаж хорих ангид ял идэлүүлэхээр болсон. За гэхдээ энд иргэлзээтэй олон асуудлууд үүсчихсэн байна. Тухайлбал зориг агсны амнасыг хөнөөсөн хэрэгт буруутгагдсан эдгээр иргэдийг эрүүдэн шүүх байдлаар ял тулгасан. За энэ хэрэг нь өөрөө шүүхэд нотлох баримтын хамтаар хүргэгдэж одоо энэ хэрэг шүүх шатнд бас хилцэгдээд явж байгаа. Тэгвэл зоригийн хэрэг 17 жилийн дараа хэрхэн илрвэх? Яга задарв? Хөшгөний ард чухам юу болов? Маш олон иргэлзээтэй асуудлууд бас босч ирж байгаа. Энэ асуултуудад бид баримтаар хариулна. Санжаа Сүрэнгийн зоригийн амнасыг хөнөөсөн хэрэг илэрлээ гэх мэдээлэл бүтэн жилийн турш хэвлэлээр хөвөрч, үүнийг Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж гарч ирэн баталгаажуулсан нь нийгмийн анхаарлыг тухайн үед өөрийн эрхгүй татаж байлаа. Зоригийн хэрэг дээр ажиллаж байгаа ажлын хэсгийнх нь хэн нэгнийг хилмигдүүлэх ямар ч зорилго байхгүй. Би хувьдаа ерөнхийлөгч болоод миний ширээндээр миний анхаарал өдөр тутам байдаг нэг асуудал бол энэ зоригийн амнасыг гүрлэгсэн хэргийг энэ учир холбогдлыг тэр эзэн тэр алуурчныг ямар нөхцөл байдал тэр үед үүсснийг энэ Монголын ард түмэн хөргөх энэ үнэхээр Монголын ард түмэн мэдэх хэрэгтэй гэж боддог. Энэ хууль хэрэгтэй байгуул эдний ажил бол бат үл талархаж явах хэрэгтэй. Монголчууд талархаж явах хэрэгтэй. Юу энэ нэлээ ахицтай явж байгаа гэж хэлий. Цагаагийн Элбэг Доржийг ерөнхий сайдаас буулснаас хэдхэн өдрийн дараа үйлдэгдсэн хэрэг энхүү түүнийг ерөнхийлөгчийн ажлаа өхөөс 2 жилийн өмнө илэрлээ. 2015 оны 8-р сарын 31-нд зоригийн амнасыг бүрлэгсэн хэрэгт Эрдэнэт хотоос Содном Даржа, Чимгэ нарыг сэжиглэн баривчлав. Төлөвлөлгүй 2016 оны 12-р сарын 3-нд тэднийг яллах анхан шатны шүүх хурл болж Чимгэ, Содном Даржа, Амглан Баатар нарыг бүх насаар нь хорих ядаар шийдэглээ. Давж заалдах шатны шүүх хурл 2017 оны 3-р сарын 14-нд болж анхан шатны шүүхийн шийдвэрийг хэвээрүүлдэв. Ингэж 17 жил мөрдөгдсөн зоригийн хэргийн гинтнүүд нэг л өдөр тодорч бүр ял сонсов. Дээж шүүх хөргөгч Монгол Улсын хуулийг бүх хэмээр мэддэг дээж шүүх үзэлт яагаад ингэж хэлбэн төлж байгаа? Өргөлөх шүүд. Өчнөө өргөл гомдол өглөө. Хийгээгүй өргөж шүүд. Ингэж шүүж ийн гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Ястаа үнэндээ гомдолтой байна. Яагаад энэ хүнийг ингэж шүүж байгаа? Эднэрийг юу гэж шүүж байгаа? Өвс хатхаар явсан гих залуу. Тогооч бүсгүй. Насанд хүрээгүй хөвгөн гурав Улаанбаатар хотод ирээд улсын хурлын гишүүн дэд үдсийн сайд зоригийг хөнөөсөн гих шүүхийн шийдвэрийг олон хүн зочирдон хүлээн авч зарим нь эргэлзэж нийгэм даяараа шүү гэж байлаа. Энэ үед зоригийн хэрэг илэрснийг анх баталсан шигэ ерөнхийлөгч Элбэг Дорж дахин нэг гинтийн бэлэг барьлаа. 2017 оны 3-р сарын 21-ний өдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр хэрэгтэй хяналт тавьж байсан прокурор Сандаг Сүрэн шуурхай ярилцлага өгч ерөнхийлөгчийн зарилгаар зоригийн хэрэгт авагдсан зарим баримтыг ил болгож байгааг ярив. Ингэхдээ хэргийн баримтаас хэсэгчлэн тасцсан бичлгүүдийг зүүлж 17 жил хэрэг илэрхий хүлээсэн монголчуудч хууль хяналтын байгууллагыг сайшаа магтв. Үүний дараа улсын дээд шүүхийн хурлч шуурхаа болж Содном Даржа, Чимгэ, Амглан Баатар нарт оноосон анхан шатны шүүхийн шийдвэрийг хэвээрүүлдээсэн юм. Монголын 3 шатны шүүхээр хилэлцсэний эсэст Орхон аймгийн Харьяат Чимгэ, Содном Даржа, Амглан Баатар нар төр нийгмийн нэрд зүтгэлтэн зоригийг хөнөөсөн болох нь батлагдж тэд 20-24 жилийн хорих ял инхүү авсан байдаг.
Гэхдээ л энд тодорхойгүй зүйлс олон байснаас гадна хагас жилийн дараа Чимгэ Содном Даржа нарыг эрүүдэн шүүсэн бичлэг задарч тухайн үеийн тагнуулын ерөнхий газрын даргасан хурц нарт энэ асуудлаар хэрэг үүсгэн шалгаж эхэлсэн нь эргэлзээг улам лавшруулж эрлийг дахин эхлүүлээд байна. Эргэлзээ төрүүлсэн сэжрүүдийг их найс нь хөөж үзье. Сэжүүр 1. Онцгой эрхтэй амглан баатар түүний мессеж. Анх энэ хэрэг хүн амын хэрэгээр чанга дэглэмтэй хор хангад ялагдлж байсан амглан баатарын би зөргийг хамар хашааны хоёр найзтайгаа нийлж алсын маа гэсэн мессежнээс илэрсэн байдаг. Амглан баатар шоронд ялагдлж байхдаа хамсаатан гих Чимгэ Содном Даржа нар руу хэрэгээ хүлээ гэх утгатай мессеж бичсэний мөрөөр цагдаагийнхан орч хэрэгийг илрүүлсэ. Амглан баатарын энэ адармата мессежийг хууль зүйн сайд нэмд орж олон нийтэд анх дэлгэж байлаа. Хуулийнхан ч бол хэдийгээр би их сайдах ажлыг өгчсөн байлаа ч гэсэн тэдний надад нэг итгэдэг итгэл гэж юм байна шүү дээ. Тэднэр над тал талаас яриад байсан байх. Сайдаа. Юмыг арай хэтрүүлнэ гэхдээ ингэж болох уу гэдэг асуудал тавиад байсан. 200-300-аад мессеж хүртэл надад ийм мессеж шоронгоос бичсэн. Энэ мессежүүд дээр Содном Амглан Баатар бичээгүй. Амглан Баатар ч мессеж бичих чадвартайгүй биш. Энийг тагнуулахын өрснөө сохиож бичсэн мессеж. Содном Даржад бичсэн 260-аад мессеж. Чимгэд бичсэн 30-аад мессеж. Тэр мессежүүд дотор яг одоо энэ хэрэг шийдвэрсэн байдлаар бүх юм тулгачихсан. Хэрэгээ хүлээ. Гэх мэтээр. Тэгээ хамгийн сонирхолтой нь бүтэн 2 жил шахан мөрдчихэд тэр мессежүүдийн Эрдэнтед сурааж яваад хотын прокуратурад нүчсэн. Мөрл байхгүй болгочихсон. Онцгүнд гэмт хэрэгт ял авсан Монголын чанга дэглэмтэй хорих ангид ял эдэлж байгаа хоригдол ялтан хүн чанга дэглэмтэй хорих анги дотроос гар утас ашиглаад мессеж бичээд сууж байх уу? Монголд өнөөдөр мөрдөгдөж байгаа хуулинд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас мөрддөг журмуудад чанга дэглэмтэй хорих ангид ял эдэлж байгаа хоригдол битгийг л жирийн дэглэмтэй хорих ангиудад ял эдэлж байгаа ялтан хоригдлуудад мессеж бичих битгийг л гар утас хэрэглэх, ашиглах эрх нь хязгаарлагдсан бол байгаа. 2002 онд батлагдсан шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 108-2-т онцгой дэглэмтэй хорих ангийн ялтан жилд 3 удаа төр, 2 удаа удаан хугацааны уулзалт хийж, жилд 3 удаа илгээмж авч, сард 2 удаа захидал явуулж болох бөгөөд ялынхан тал хувийг эдэлсэний дараа жилд 3 удаагийн нэмэлт илгээмж авч болно гэж заажээ. Энэ хуулийг 2017 онд шинжилсэн бөгөөд шинэ хуулийн 199-ийн 5 дугаар зүйлд хаалттай хорих ангийн тусгай зэрэглэлд ял эдэлж байгаа хоригдол 90 хоногт 1 удаа төр, 100 хоногт 1 удаа удаан хугацааны уулзалт хийж, 60 хоногт 1 удаа илгээмж авч, 1 удаа утсаар ярьж болно гэж заажээ. Гэтэл хуулиар 60 хоногт 1 удаа хэрэглэдэг гар утсыг Амглан Баатар шоронд өдөр бүр хэрэглэсэн болж таарч байгаа юм. Ингэж хууль зөрчих эрхийг Амглан Баатарт хэн олгов? Мэдээж хууль сахиулагчид олгож түүний өмнөөс мессеж бичсэн байжээ. Амглан Баатар ч мессеж бичих чадвартайгүй биш. Энийг тагнуулахын өрснөө сохиож бичсэн мессеж. Ингэж хэргийн гол сэжүүр эхлэл болох Амглан Баатарын мессеж зохиомол болох нь илрээд байна. Энэ нь зоригийн хөнөөсөн хэрэг илэрсэн гэдэг нь хэн нэгэн хэсэг бүлийн бичсэн зохиол болох нь ойлгомжтой болов. Сэжүүр 2. Олон удаа онц сэрсгийгээр эрүүдэн шүүлгэсэн ч Чимгэ хэрэгээ хүлээгээгүй. Улсын хурлын гишүүн дэд бүтцийн сайдасан зоригийг Чимгэ Содном Даржа Амглан Баатар нар хөнөөсөн гэж ял оноосны дараа улсын хурл ерөнхийлөгчийн сонгуул болж засаг төр солигдов. Үүнтэй зэрэгцэн 17 жилийн дараа илэрлээ гэж хөөцгөлсөн зоригийн хэрэг зохиомол болохыг шинэ хууль зүйн сайд нэмд орж мэдэгдэж Чимгэ Содном Даржа нарыг хэрэг хүлээлгэхийн тулд эрүүдэн шүүсэн 27 минутын бичлэгийг улсын хурлын гишүүд болон сэтгүүлчид зэрэг тодорхой хүрээнд үзүүлсэн нь шуугиан тарилаа.
Энд Содном Даржаг хэрхэн дарамтлж байгаа нь харагддгаас гадна Амгалан Баатрийг Чингээгийн камерт зориуд оруулж тэрээр түүнийг сүрдүүлж байгаа нь харагддаг. Гэхдээ энэ нь зөвхөн бичлэгийн нэг хэсэг бөгөөд чимгээг онц хэрцгийгээр зодож тамлан олон хэлбрээр дарамтлж хүчирхийлсэн гэдэг. Харин чимгээ ийм дарамт зовлон удаа дараа амссан ч хэрэгээ огт хүлээгээгүй. Гэтэл үүнийг Монголын хууль хяналтын байгууллага хавдарчээ. Чимгээгийн хувьд бол нэг удаа мэдүүлэг өгтөө хэрэг хүлээсэн мэдүүлэг нэг ч удаа өгч байгаагүй. Би ямар ч гин буруугүй мөртлөө энд байгаа. Тэгэд одоо үнэн зөв нь олдно аха. Шүүхээр ороод шийдэхээр үнэн зөв олдно ах гэдэг. Тэгэхээр одоо шүүхтэр бол ямар нотлох баримтуудыг гол болгож шийтгсэн гэхээр зэрэг Амгалан Баатрын мэдүүлэг. Амгалан Баатар одоо ингэж явсан би хэрэгэ хүлээж гин гэд мэдүүлэг өгөөд исэн. Сэрэгт авгдсан яг хууль зааснаар бүрдсэн нотлох баримтуудад одоо жишээлбэл хурууны хээнч хэлсэн гэдэг юм уу. Янз бүрийн байдлаар одоо яа харахгүй гарцаагүй нотлох баримтууд бол хэргийн газраас олдсон баримтууд дотор миний үйлчлэгчд холбогдох ямар ч баримт байгаагүй. Сэжүүр уруу ан зураг зөрснөн 1998 онд хэрэг гарсны дараа энэ хэргийн цорын ганц гэрч булганы хэлснээр ам зураг гаргаж авсан байдаг. Үзэгч та бүхэн 1998 оны нэгэн сонинд нийтлэгдсэн ам зураг хэрэгтнүүдийн талаар мэдээлэл өгсөн хүнийг 100,000 долллараар шагнан гих цар мөдэй харж байна. Энэ ам зургийг булганы хэлсэн дүрслэлээр зурсан бөгөөд ам зурганд эмэгтэй нь эрэгтэйгээсээ том биетэй байгаа нь харагдана. Гэтэл 2015 онд хуулийн байгууллага энэ хэргийг илрүүлэхдээ өөр нэг ам зураг гаргаж ирсэн байдаг бөгөөд энэ нь 1998 оны ам зургаас ямар зөрүүтэй байгааг үзэгч та харж байна. Дээр нь эндээс эхэлж 1998 оны ам зургийг дарж 2015 онд гаргасан ам зургийг харуулan чимгээ Амгалан Баатар нартай таарч байна гэж дүгнэж ам зургийг энергийн бас нэг гол баримт болгожээ. Гэтэл чимгээ Амгалан Баатар Содном Даржаа нараас 20 см намхан ажээ. Миний үзүүлэгч бол Содном Даржаа одоо Амгалан Баатар хоёроос бол 20 см орчин намхан. Тэгээд хоёрын биетээ тэр хоёрын тийм одоо тэр зурганд авгдсан эмэгтэйтэй ижил төстэй юм юу ч байхгүй. Тэгэхээр 20 см-аас дээшл болгож татдаг юм бол тэр хоёр дээр төгчөж очихгүй тийм жижигхэн намхан а тухайн үед бол дуслах одоо бүжигчин байсан. Тэгээд их тийм хөнгөн бүжиглж байгаа юм шиг явдаг. Айгүй хөнгө явдалтай юм торхон тухайн үед бол 50 эдхэн килограмм жинтэй байсан гэж хэлдэг байхгүй залуу байсан гэж. Үүн дээр зөрг агсны хөнөөсөн гимтрэгтнүүдийг тухайн үед харсан гэрчиж чимгээг танихгүй гэж мэдүүлсэн байдаг. Миний үйлчлэгч бас нэг эмэгтэй харсан үтсэн бол мэдээлэл өгч ирсэн юм. А тэгээд шүүх хурлаар орж ирээд өө миний тэр хүн биш байна. Энэ хүн ч өндөр нуруу гараж таарахгүй юм байна. Царай цусэрэж таарахгүй юм байна гэд өмнө өгчсөн мэдүүлгүүдээ бол няцаасан тэр хүн бол. Эндээс чимгээ болон Содном Даржаа Амгалан Баатар нарыг зориудаар хэрэгтэн болгохын тулд ам зураг тааруулсан болох нь харагддаг. Сэжүүр 4 Сорын ганц гэрч булган 3 удаа мэдүүлэг өгөхдөө тэднийг биш гэжээ. Зөрг агсны гэргий булган бол энэ хэргийн сорын ганц гэрч. Тэрээр хэрэгтнүүдийг харсан. Түүний мэдүүлж дүрсэлснээр гэмт хэрэгтнүүдийг 17 жил хайсан. Гэвч яг хэрэгтнүүдийг олж тэднийг яллахдаа булганыг гэрчээр шүүх хуралд оролцуулаагүй. Учир нь булганаас 3 удаа мэдүүлэг авахд Содном Даржаа, Чимгээ, Амгалан Баатар нарыг зөргийг алсан хэрэгтнүүд биш гэж мэдүүлжээ. 10 сар 20 дахь цаг 3 хуудас мэдүүлэг өгсөн. 3 удаа мэдүүлэг өгөхдөө энд нар чинь хүн алсан хүмүүс биш ээ гэж хэлсэн. Нүрэлтөөс нь дахиад тэрийгээ хэлсэн. Тэгэхээр нь сулжгаад шүүх хуралд оруулсгүй булганы дээр мэдэрсэн ам зургаар энэ хүмүүсийг шийтгэсэн. Яагаад шүүх хуралд оруулаагүй юм? Тэр булган булган. Энэ хэргийг ингэж хүчээр шийдвэрлэхэд тус биш ус болох
мэдүүлэг гаргасан учраас юу ч шалгачихсан. Ийм олон эргэлзээний дунд Монголын шүүх Содном Даржа, Чимгэ, Амгалан Баатар нарыг зоргийн амнасыг хөнөөсөн хэрэгт буруутхан 20-24 жилийн ял оноосон байдаг. Харин үүний дараа Амгалан Баатар, Чимгэ, Содном Даржа хоёрыг гүтгэснээ хүлээж өргөдөл бичсэн байдаг бөгөөд эрүүдэн шүүх бичлэгч олон нийтэд ил болсон юм а. Амгалан Баатар өргөдөлдөө надад мессеж бичгийг зааж өгсөн. Мессеж бичих чадвар надад байхгүй. Тагнуулын ажилтнууд мессеж бичдэг байсан. Хэн ямар мессеж бичдэг байсныг би мэддэггүй байсан. Энэ гимгүү хоёр хүнийг хэлмэгдүүлчихлээ. Надад энэ хэргийг хийх юм бол 500 сая төгрөг өгнө. Гадаадад гаргана гэж амссан гэж бичжээ. Гэтэл өнөөдрийн хүртэл ядаж энэ өргөдлийн мөрөөр Монголын хууль хяналтын байгууллага ажиллаагүй л байна. Зоргийн хэрэг илэрсэн зохиол юм бол энэ зохиолыг хэн бичв? Ер нь энэ хинт ашигтай байв. Гэт цаашаа явах юм бол энэ хэргийг санаачлаж, зохиолж, найруулж өөр ташигтай хэлбэрээр эргүүлэх гэсэн хүн л захиалагч болж харагдж байна. А гэхдээ хин нэгэн хүн зоргийн хэрэг илэрлээ гэдэг агуулгыг нийтэд хүргэж өөртөө ашигтай хэлбэрээр эргүүлэхийг санаархаж болно. Харин тэрийг нь хэрэгжүүлсэн хүмүүс нь тухайн үеийн Монголын хууль хүчний байгууллагын удирдлагууд байж бүрэн бүрэлдэхүүнээр оролцсон гэдгээс л асуудлын учиг задарч эхэлж байна. За тэгвэл зоргийн хэргийг ингэж шийдэж мухарлахын цаана чухам юу болов гэдгийг одоо танд үзүүлье. Тухайн үед хит мапчсан Монголын хууль шүүхийн байгууллага энэ хэрэгт нэг удирдлага зохион байгуулалттайгаар оролцсон. 2015 оноос 17 онд энэ хэргийг шийдвэрлсэн болж цэг атгасан хүмүүс хин хэн байв гэдгийг, ямар ямар албан тушаал байв гэдгийг үзүүлэхэд маш олон зүйлийн учиг бас тайлагдаж харагдана. За эхний хүн одоохондоо нууц хэвээрээ байгаа. За тэгвэл нэгдүгээр хүний зааврын гүйцэтгэгч, хоёр дугаарын хүн, гурав дугаартай хүн, дөрөв дугаарын хүн. Энэ бол бүгд тухайн үеийн Монголын хууль хяналтын байгууллагын удирдлагууд. Тав дугаарын хүн. Одоо үзэгч тав хүнд би зоргийн хэргийг илрүүлсэн гэж шийдэж байсан тухайн үеийн сүлд хонгол гэдэг тодтгол авсан хууль хүчний байгууллагын удирдлагуудыг та бүхэн харж байна. Бүгд мэдэж байгаа. Хурц тагнуулын ерөнхий газрын дарга, Чингис цагдаагийн ерөнхий газрын дарга, Инк Амгалан Монгол улсын ерөнхий прокурор, Зориг улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч. Тухайн үед энэ хүмүүс одоогор тодорхой болоогүй байгаа нэг номерийн хүний удирдлага захиалгаар буюу зоргийн хэрэг зохиол гэдэг батлагдсан сценарийг амьдрал бодитоо болгож хэрэгжүүлсэн гардан хэрэгжүүлэгчд байгаа. Зоргийн хэргийг шийдэж эцсийн цэгийг нь хатгасан тухайн үеийн Монголын хууль шүүхийн байгууллагын нэр нөлөө бүхийн удирдлагууд доороо багтаа. Жишээлбэл тухайн үеийн Монгол Улсын ерөнхий прокурор Инк Амгалангийн орлогч прокурор нь Эрдэнэт. Эрдэнэт тухайн үед зоргийн хэргийн ажлын хэсгийг ахалж байсан. За, шүүхтэр цогт зоргийн хэргийг улсын дээд шүүхтэр шүүхэд илтгэх шүүхчээр оролцсон. Замун доошоо явна. Шүүхч Соён Бэрдэн. Шүүхч Хос Баяр гээд бидэнд ичнээ танил болсон энэ эрхмүүд зоргийн хэргийг ийм эсхэмчилсэн өөрийн бүрэлдэхүүн багаар шийдвэрлсэн. Гэхдээ эд зөвхөн зоргийн хэргийг шийдэж зогсоогүй, Монголд олны анхаарлыг татсан онц ноцтой гэж хэлэгдэх улс төрийн сэтэлтэй маш олон хэргүүдийг яг л энэ бүрэлдэхүүнээрээ шийдэж байсан. Нүүрс хөтөлбөр, Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч Инх Баярт холбогдох хэргийг гээд маш олон анхаарал татчихсан хэргүүдийг Соён Бэрдэн даргалаа. А цогт даргалаа гэм юм. Хос Баяр шүүгч ахлаад юм уу? Энэ бүрэлдэхүүнээр шийдэжсэн хэрэг сүлд Монгол Улсын ерөнхий сайд асан Норви Алтан үеийн ахлах зөвлөхөөр ажиллажсэн Ганс Үг гэдэг хүний тодтоглоор хуулийн эсхэмчилсэн хонглыг үсгэсэн. Одоо энэ бүрэлдэхүүнийг шудраг усын хонгол гэж олон нийт нэрлэж таньдаг болсон юм. Одоо маш олон зүйл тодорхой болж эхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол зохиолыг амлиулсан энэ хуулийн мах
Монголд хууль шүүхийн салбарт өнөөг хүртэл ноёсон хэвээр байгаа юм. Ам бүхтөө оршиж байгаа энэ зохиол амлиулагчдын үндсэн захиалагч эзэн хэн байв гэдэгтэй талцах цаг болсон. Буюу нэг номер. Намрын 2 болон нүүрс хөтлбөрийн ганц сүх нарын хэрэг. Шүүх бүрэлдэхүүнийг нь харвал энэ хоёр хэргийг шүүсэн шүүгчт нь зоргийн хэрэг дээрч шүүгчээр ажилласан давхцал гардаг. Энэ бүхэн тохиолдлых байв. Энэ хоёрын хэрэг анхны шатны шүүх Соён Бэрдэнэ. Ганц сүхийн хэрэг давзаалтах шатны шүүхтэр Соён Бэрдэнэ. Зоргийн хэрэг давзаалтах шатны шүүх Соён Бэрдэнэ. Энэ хоёрын хэрэг дээд шүүхтэр Эрдэнэбол Сүрэн. Зоргийн хэрэг дээд шүүхт Эрдэнэбол Сүрэн. Ганц сүхийн хэрэг дээд шүүх Батцэрн Цогт Хос Баяр. Зоргийн хэрэг дээд шүүх Батцэрн Цогт Хос Баяр. Тэгвэл эдгээр хүмүүс ерөнхийлөгч асан элбэг дөрчтэй хэрхэн холбогддгийг харъя. Тухайлбал, зоргийн хэргийг шийдсэн улсын дээд шүүхийн шүүгч Эрдэнэ Балсүрэн. Түүнийг 2012 онд ерөнхийлөгч элбэг дөрч томилсон бөгөөд тэрээр экс ерөнхийлөгчтэй нэг нутгийнх. Эрдэнэ Балсүрэнгийн төрсэн ах Чадраа болон ерөнхийлөгчийн тамгын газарт шагнал хариуцсан даргаар ажиллаж байсан. Шүүгч Эрдэнэ Балсүрэн нь ерөнхийлөгчтэй ах дүүсээрээ холбогдсон дотны холбоотон бөгөөд тэрээр элбэг дөржийг төрийн тэргүүн байх хугацаанд улсын дээд шүүхийн шүүгч болтлоо дэвшжээ. За энэ Эрдэнэ Балсүрэн гэдэг нь шүү дээ тий. Энэ бол прокурор байсан. Прокурор байсан зүгээр прокурор хүн. Шууд дээд шүүхийн шүүгч болсон. Тэгээд энэ тэгээ хүн бол манайх бүгд бивэнд мэдтийм байл л шүү дээ. Тинти яаж одоо прокурор гэж шууд сараад ерөнхий дээд шүүхийн шүүгч болсон гэсэн чинь шүүгч нараар нэвтрүүлэх хэмээр юм байна да. Энэ сургалт. Яагаад шүүгч болсон гэсэн чинь энэ нөгөө элбэг дөржийн үед элбэг дөржийн шагналт хариуцсан Чатраа бол гэж үйдэг байхгүй. Энэ чинь хувс ховдын зэрэг сумын яг нэг нутгийнх юм байл л. Тэгээд тэр Чатраа болын ахын илүү дүүн илүү тийм гэсэн. Би яагаад ингэж юм судалсан гэхээр эдгэр чинь нөгөө намайг хамаатан садан гингүүт аа нөгөө нэг нөгөө хүн чинь нөгөө өөртөө адилхан боддог ш. Тэгэхээр эдгэр ер нь дандаа л хамаатан садна яадаг юм уу гэд ингэж үзэхээр бүгд л яг элбэг дөржийн үеийн тэгээ эрдэнтэй завчраад тавьчихсан ч байт юм уу тэгэл ингээд орны юм илсуд байт юм байна лээ. Элбэг дөрж болон хурц нарын багийн дараагийн шүүгч бол цогт. Цогт мөн зоргийн хэргийг улсын дээд шүүхээр хилэлцэхэд элтгэгч шүүгчээр оролцсон байдаг. Шүүгч цогтын эхнэр Жан Хорн тагнуулын ерөнхий газрын даргасан хурцыг хаан явна тэнд албан тушаал ахиж явдаг. Жан Хорн хурцыг авилахтаа тэмцэх газрын дэд дарга байхад санхүү хариуцсан дарга байсан бөгөөд хожим тагнуулын ерөнхий газрын дарга болоход мөн л тагнуулын ерөнхий газрын санхүү хариуцсан дарга болсон. Хурцыг хаан явна Жан Хор тэнд нь мөн санхүүг нь хариуцж суудаг бат барилтлагтаа явж иржээ. Цогтын эхнэрийн Жангар гэдэг эмэгтэй хурцыг авилахтаа тэмцэх газрт байхад нэгтлэн байж хагаад тагнуулын дарга болж ирэхэд нь дагаад энэ тагнуулын санхүү дээр суудаж тэнд байж лээ. Тэр хэлмэгдүүлтийн мөнгөийг гаргадаг ажлыг эхнэр нь хийгээд хэргийн нөхөр нь эцэслэн шийдсэн болж уншигдаж байна да. Элбэг дөржийн шүүхийн багийг улсын дээд шүүхийн шүүгч зөрг ахалж байсан. Тэрээр элбэг дөржийг төрийн тэргүүн байсан бүх он цагт буюу 9 жил улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчээр ажилласан. Ажлаа өхөөсөө өмнө элбэг дөржид үнэн ч гэдгээ баталж өөрөө хууль зөрчин байж Санжаа Сүрэнгийн зоргийн хэргийг эцэслэн дэнсэлжээ. Хууль зөрчсөн гэхийн учир нь ном журмаараа улсын дээд шүүхийн эрүүгийн танхимын тэргүүн уран цэцэг зоргийн хэргийг шүүх шүүгчнэрийн бүрэлдэхүүнийг томилох ёстой байтал ерөнхий шүүгчид зориг өөрөө бүрэлдэхүүнийг томилж тэрч бүхэл хэдэн жил шүүх хурлд оролцоогүй атлаа ганц зоргийн хэргийг өөрөө дарглан шүүхээр шийдсэн байдаг. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид зориг яагаад энэ хэрэгт санаа тавьж олон жилийн дараа өөрөө хүртэл хурл дарглах болов? 8 жил дээд шүүхийн ерөнхий шүүгч хийсэн. Зоригийн хэрэг дээр энэ хүн нууц шүүх хурлдааныг даргалсан. Өөр юу хийсэн? Өмнөх дээд шүүхийн ерөнхий шүүгч бол 4 жилээр томилогддог байсан чинь элбэг дурж энэ хүнийг дахин томилуулахын тулд энэ дээд шүүхийн ерөнхий шүүгч 4 жилээр томилогддог нэг удаа томилогддог чинь үндсэн хууль зөрчсөн байна гэдэг дүгнэлт гаргуулж байгаа энэ хүнийг 8 жил болгосон.
14 оны ихээр тэр зургт гэдэг этгээд эн чин хуцаа дуусчихсан ерөнхийж өгч хуцаа дуусчихсан тэр үед мөрдөжсэн Тэмүүжингийн гаргасан одоо энэ миний хүчин болгох гэдэг хуулиар дээд жүгээр ерөнхийж өгч өлөрүүлж томлохгүй нэг л удаа томлоо гэсэн тийм хуулийн заалт хүчтэй байсан тэр хуулийн заалтын талаар өнцөө хуулийн цэцэд Марган гарчсан үе байсан байхгүй. Тэгтэл гент илүүдэрч зургтыг хоёр дахь удаага ерөнхийж өгч томилсон. Тэр маш шийдэгдэг байхад. Тэхэд бол надад бол би ч одоо энэ төр өрдөн доторхыг дэндүү сайн мэдэн штт. Эднэр нэг том юмдаар хувиллаа даа гэж л би дотроо бодсон. Тэгээс үйл надад хэрэг чинь Дээд жүгтэр очиход мөрдөж байгаа тэр үед мөрдөжсэн хуулиараа болвол танкми тэргүн шүүгч нь эрүүгийн танкми шүүгчд дотроос шүүх бүрдүгнийг томилдог хуультай байсан. Тэр нь үрэн цэцэг гэсэн үг. Тэгтэл ерөнхий шүүгч нь өөрөө захирал шийдвэр гаргаад өөрийг эрүүгийн танкми хуралдааныг даргалагчаар томилоод энийг хийсэн. Цогт гэдэг шүүгчээр энэ хэргийг илтгүүлээд дараа нь тэр цогт гэдэг шүүгчийг дээд жүүхийн эрүүгийн танкмын тэргүүн шүүгчээр уран цэцгийн оронд томилсон. Ингэж улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч зориг өөрийн багийн шүүгчтэй хамт сүүлийн даалгавраа амжилт тавилуулжээ. Тайнуулын ерөнхий газар хэрхэн ажиллав? За 2015 онд зоргийн хэргийг илрүүлэхэд цагдаагийн ерөнхий газар тагнуулын ерөнхий газрын хамтарсан ажлын хэсэг хэргийг илрүүлсэн болж харсан. Тухайн үед тагнуулын ерөнхий газрын даргаар Батын хурц гэдэг энэ хэрхэн ажиллаж байсан. 2015 онд Монгол Улсын ерөнхийлөгчөөр цахиагийн элбэг дорж буюу зохиол бичигч хэрхэн ажиллаж байсан. Энэ хоёр хүний холбоо маш олон жилийн өмнөөс хоорондоо үргэлж ийм их тамарлтай. 2009 онд Монгол Улсын ерөнхийлөгчөөр цахиагийн элбэг доржийг сонгогдоод 2013 он хүртэл за эд хаанчлалтын үед Батын хурц гэдэг хүн Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга авилгатай тэмцэх газрын дэд дарга бүр сүүлдээ тагнуулын ерөнхий газрын дарга болтлоо төвшсөн. Өөрөөр хэлбэл цахиагийн элбэг дорж гэдэг хүнийг улс төрд шатах бүрийд нь тагнуулын ерөнхий газрын даргасан Батын хурц гэдэг хүн дагаад хууль хүчний сүлжээнд шатгсч байсан. Эндээс элбэг дорж ерөнхийлөгч болсон 2009 оноос хойш хурц үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга, авилгата тэмцэх газрын дэд дарга, хамгийн сүүлд буу хүртэл буюу 2017 онд тагнуулын ерөнхий газрын даргаар ажилласныг харж болно. Энд нэг зүйлийг онцолход ерөнхийлөгч асан элбэг дорж 2011 онд мэрэгжлийн хуульч биш тагнуулын 10 сарын курс төссөн хурцыг авилгата тэмцэх газрын дэд даргаар томилсон байна. Гэтэл авилгатай тэмцэх газрын дэд дарга болон дарга нь хууль, эрх зүйч мэрэгжилтэй байх ёстой байдаг. Мөн тагнуулын 10 сарын курс төссөн гих хурцын цол, мөн ерөнхийлөгч элбэг доржийг хаанчилж байсан жилүүдэд гайхалтай хурдаар ахиж цолыг ёстой л бөөнцсөн байдаг ажээ. Тэрээр 2000 онд нислэгч цолтой байсан бол 2005 онд хошууч цолтой болжээ. Цолны дараалал эрэм журмаараа явбал 12 жил хуулийн байгууллагад ажиллаж байж хошууч цолонд хүрдэг бол хурц ердөө 5 жилийн дотор хошууч цолонд хүрчээ. Хошуучаас дэд хурандаа болоход 5 жил ажиллах шаардлагатай байдаг бол хурц ердөө 1-1 сарын зайтай дэд хурандаа цолуудыг авч үүнээсээ дахин 14 хоногийн дараа хүндэт чекис суулжээ. Ингэж тэрээр 22 жил хуулийн байгууллагад үнэнч шударгаар ажиллаж байж авдаг хурандаа цолонд 7 жилийн дотор хүрчээ. Улмаар 2015 онд элбэг дорж ерөнхийлөгч түүнийг хошууч генерал цолоор шагнасан байдаг.
хурц элбэгд оржод барьцаалагдаж, элбэгд оржийн зохиолыг амжилт уулж, түүний дохиураар хөдлөх болсон шалтгаан өөрөө 2003 оноос эхтэй юм. 2003 онд Батын хурц гэдэг хүн Тагнуулын эрэнхий газарт ажилтан байхдаа тухайн үед зоргийн хэргийг илрүүлж байгаа болж, зоргийг хөнөөсөн гэж буруутган Дамрынгийн Инх бат гихчийг Франц улсаас холбооны бүгд найрамдах Герман улс гээд хоёр улсын хил дамнуулан авчирсан байдаг. Тэр хүн гүйцэтгэгч нь хурцл байлаа. Зориг агсны хөнөөсөн хэрэгтэн Дамрынгийн Инх батыг Франц улсаас хурц авчрахтаа түүнийг эрүүдэн шүүснийг Инх батын өмгөөлөгч Санжа Сүрэн олонтоо дэлгэж байсан. Инх батыг 2003 оны 5 дугаар сарын 15-ны өдөр Францаас барьчихсан. 5 дугаар сарын 18-ны өдөр Берлинээс нааш авчирсан. Гэтэл Инх бат 5 дугаар сарын 18-наас 25-ны хүртэл хаан байсан нь мэдэгддэггүй. Энэ хугацаанд Инх батыг эрүүдэн шүүж тамалжээ. Энэ талаар Тамирангийн Инх батын хүүхдүүд болох Золбоо, Золбоо баяр нар хуулийн байгууллагын удирдлагад захидал бичиж, аавынхаа нэр төрийг сэргээлхийг хүссэн байдаг. Тус захидалд 2003 онд бидний аав Инх батыг Франц улсаас хүчрээлэн хулгайлж, мансууруулах тариа шингэн хэрэглэн, ухаангүй байдалтайгаар Европын холбооны 3 улсын хилийг хууль бусаар нэвтэрч, Монгол улсад авчирн тусгай байранд эрүүдэн шүүж, тамлан зовоож, улмаар зориг агсны хэрэгтэй хүн гүтгүүлэн, хэлс хэрэг хүлээлгүүлэн, шан харамжинд нь 500 сая төгрөг, гадаад паспорт амлан, сэтгэл зүй, бие махбодийн дарамтыг олон хоногийн турш нууц газарт явуулсан байдаг гэжээ. Дамрынгийн Инх бат нь эрүүдэн шүүлгэж, шоронд хэдэн жил тамлуулсны дараа 2006 онд нас барсан билээ. Мөн Инх батын өмгөөлөгч Санжа Сүрэнг хүртэл хэрэг тунгаж, улсын нууцаа задруулсан гэж 1.6 жилийн ял өгсөн байдаг. Дамрынгийн Инх батыг зоргийг алсан хэмээн хилмэгдүүлж, хилсээр хэрэг үүрүүлэх гэж тамлан зовоож, хил дамнуулан хүн амьдсан хэрэгтэй холон улсаас ял хүлээж, холбооны бүгд найрамдах Герман улс, Их Британь улсуудад 1 жил орчмын хугацаатай хорих ядар шийтгүүлэн ял эдэлж байхад нь хурцыг очиж суллуулсан хүн нь бол элбэгд орч. Олон улсын хоригдол болж ял эдэлж байсан хурцыг элбэгд орч суллуулаад нэг онгоцонд сууж Монголд авчираад, Монголд ирээд зогсохгүйгээр түүнийг ирсэн дарууд нь Тагнуулын эрэнхий газрын дэд дарга хэмээх албан тушаалд томилсан байдаг. Энэ цаг үеэс л хурц элбэгд орч гэсэн хоршил бодтойгоор зохион байгуулалтад орж ажиллаж эхэлсэн байна. Элбэгд орч хаанчилж байсан онжилүүддээ мэрэгсэн тагнуулч биш, жирийн нэгэн төрийн албан хаагч, туршлаг нэмгэн нэгнийг Тагнуулын ерөнхий газрын даргаар төмөлж, хууль зөрчигдөж байхад тухайн үеийн улсын хурал засгийн газар тоохгүй өнгөрсөн нь мөн хачирхалтай. Сайхан бэлгийн засгийн газрын 2014 оны 11-р сарын 27-ны өдрийн хуралдаанаар Тагнуулын ерөнхий газрын дарга ариун санг чөлөөлж хурцыг төмөлжээ. Энэ төмөлгөө хууль зөрчсөн гэж тухайн үед Тагнуулын ерөнхий газарт гадаад Тагнуулын газраар ажиллаж байсан амглан үндсэн хуулийн цэцэд өргөдөл гаргасан бөгөөд түүний өргөдөлд засгийн газар хууль зөрчин төмөлгөө хийснийг дурджээ. Тодруулбал Тагнуулын байгууллагын тухай хуулийн 14-1-д Тагнуулын ерөнхий газрын даргаар төрийн албанд 15-аас доош хүжил ажилласан, сүүлийн 5 жил төрийн албанд тасралтгүй ажиллаж байгаа Монгол улсын иргэнийг ерөнхий сайд ерөнхийлөгчдөө зөвшөөрсөн санал болгосноор засгийн газар 6 жилийн хугацаагаар томилж чөлөөлнө гэж заажээ. Гэтэл хурц нь төрийн албанд 10 жилч ажиллаагүй, 2011 онд Герман улсаас оргож ирснийг бүгд мэднэ. Хачирхалтай нь сайхан бэлгийн засгийн газар яг энэ хуулийн заалтыг зөрчин байж Тагнуулын ерөнхий газрын даргаар хурцыг томилсон байгаа юм. Дээр нь хурцыг авилгатай тэмцэх газрын дэд даргаас чөлөөлөх тогтоол шийдвэр гараагүй байтал Тагнуулын ерөнхий газрын даргаар яаран томилжээ. Энэ асуудлыг тухайн үеийн улсын хурлын дарга Зандаа Хүүгийн Инх болд мэдэж байсан ч мэдэн буйдлаад өнгөрч, ингэж улсын хурал засгийн газар нь хууль зөрчин байж хурцыг Тагнуулын ерөнхий газрын даргаар төмсөн ба 2015 оноос зоргийн хэргийг илрүүлэх ажиллагаа эрчимтэй өрнжээ. Манай засгийн газрыг огцорсны дараа 11 сарын 5-ны өдөр огцорсны дараа 5 хоногийн дараа энэ хүнийг авчираад Тагнуулах ерөнхий газрын даргаар тавьчих. Энэ хүнийг Тагнуулын ерөнхий газрын даргаар тавьчих. Тэгэхээр би энэ дотор өөр Тагнуулын юм оруулаг үлдээ. Тэгэхээр энэ хүн бол авилгалын төлөө орлогч дарга хийдэг. Тэр ажлаа маш сайн хийж байгаа нэг хүмүүсийг тамалдаг, зовоодаг, эрүүлдэг, шүүддэг, бизнесийг дээрэмддэг, бизнесийг нураадаг,
хамаатан сатан бүх айл хотлоор нь ингээд судалгаа явуулж хагаад тэр тэндээс нэг хамаатан хүний барьж хоромт хийгээд дарамтлаад тэг хэргийг дандаа нэг дээр үе харгаар тулгын хүлээлгэх гэж оролдов. Маш харамгүй хийсэн. Эднэр бол одоо Монголын төвд үлдчихсэн. Тэгвэл хурц элбэг дөрж нарт зоргийн хэргийг яран илрүүлэх ямар сонирхол байв. Мэдээж 17 жил илрээгүй хэргийг илрүүлнэ гэдэг нь нэр хүндийн асуудал. Гэхдээ хожим энэ хэрэг зохиомол байсан. Хэрэгтнүүдийг эрүүдэн шүүж хэрэг хүлээлгэсэн гих баримтаа сарвал зөвхөн нэр хүндийн төлөө 3-3 хүний амьдрал, нийгмийн сэтгэл зүй, хууль шүүх төрөөр тоглоно гэхэд арай л харгас санагдана. Зоргийн хэргийг зохиомлоор үүрүүлсэн буюу эрүүдэн шүүсэн гих хэргийг дахин эргэн санаяа. Сэтгэлтэн зоргийг хөнөөсөн хэрэгтэй 3 шатны шүүхээр ял авсан чимгээ содном даржаа нарыг эрүүтэн шүүсэн энэ бичлэгийг хуйлц дотоод иргэн сайд нэмд орж анх ил болгож баримтуудыг дэлгэж байла. Мэргэжлийн хүн болвол хэрэг уншлахгүй худлаа гэдэг нь хэлчих хэрэг штэ. Жишээ нь хоёр хүн ороод алчхад гарсан гэж болгон мэдвэлдэг. Хэрэг дэмгтэй хоёр хүн байсан гэж. Манай шүүх шийдснээр бол тэрэн дөрв болчихсон. Үржүүлээд. Ингээл шийдчихсэн. Тэгээд тийм дайны хүнийг захиалгагч алахын тулд хөдөөнөөс хөхөл хөхт дэмгтээ 14 настай хөхт хоёрт захиалгааг өгнө гэж байхад ойлгомжтой асуудал байхгүй. Баригдах л гэж тийм хийдгэн болвол инээт асуудал шүү дээ. Тэгэхээр Амгалан Баатар гэдэг хоригдл чинь яг зоргийн найм талцын оролцож туулах юм бол 10 хүн амьны хэрэг өрөмч хэрэглээсэн юм шүү дээ. 10-ыг. Тэр худлаа хэлдэг гэдгийг бүх тэр хэрэг гинжсэн прокурорууд мөрдөжсэн тагнуулынхан мөрдөгч нар шүүгч нар бүгд мэддэг. Ингэж 10 хэрэг хуурамч хүлээж авсан гоон гэж. Тэгээ тийм ялтны үгээр л энэ асуудлыг дуусгах гэж л оролцсон. Ер нь туулийн зорилго нь бол гэм зэмгийн хүмүүст ял алдаагаад 25 жил дагчийн гэргийн талаар гинч үүш дуугарч чадахгүй болох. Тэгээ тэр асуудлыг дарж өнгөрөх юм л зорилготой байсан л ил тарагдтгал хэдэж шүү дээ. Иймхүү зоргийн хэрэгтэй ял авсан чимгээ содном даржаа нарыг эрүүдэн шүүснэ тодорхой болж энэ асуудлаар улсын хурл дээр ажлын хэсэг байгуулагдан ажиллаж тагнуулын ерөнхий газрын даргасан хурцад эрүүгийн хэрэг үүсгэж хэрэг шүүхэд шилжсэн ч тийм ч амар шийдэгдсэнгүй. Хурц болон зоргийн хэргийг гардан гүйцэтгэж ажлын хэсгийг ахалж байсан улсын ерөнхий прокурорын орлогч Эрдэнэ бат шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын хоёр ажилтан зэрэг 9 хүн толбогдох хэргийг хуулийн байгууллага 2019 оны 4-р сараас хойш шалгаж эхэлсэн. Гэтэл шүүх хурл удаадараа хойшилж тэд цаг хожих арга хэрэглэж байна. Хэрэгсэхгүй болгоно гэсэн байрсалт орж байгаа. Тэгээд яагаад хэрэгсэхгүй болгох юм бэ? Одоо эрүүдэн шүүсэн бэлтгэлтүүд нь олон нийтэд болчихсон шүү дээ. Ийм асуудал хэрэгсэхгүй болгох болдго юм уу? Содном даржаа чимгээ нарыг эрүүдэн шүүгээд байгаа гэдэг этгээдүүд нь өөрөө хоригдл Ц Амгалан Баатар байгаа шүү дээ. Хайлт үргэлжлэн газрын дараа нэж жахт өгсөн юм уу? Өгсөн юм уу? Байхгүй тийм байхгүй юу гэж. Хайлт төсөөд хөөгөр тийм ажил хийж болох юм уу? Байхгүй тийм байхгүй. 90 оны хуулийн байгуулагч тушаал дээр явуулсан шүү дээ. Таны тушаал хөөгөр тэгээд эрүүдэн шүүгээл ингээ хайлт өгсөж болдго юм уу? Яагаад юм ирүүлж шүүхүүд ажиллагаа явуулсан бодлоо та нар жоохон тайлбар өгч шүү. Шүүх хурд дуусаагүй. Үнэхээр яргын хэргийг
Содом даржаа Чимгэ нарыг эрүүдэн шүүсэн хэргийг Монголын шүүх засаглал шударгаар шийдэх хүсэлгүй байна гэж харагдаж байна. Авилгад өртсөн, нөлөөнд автсан шүүгч нар эрүүдэн шүүсэн эрх мэдэлтнүүдтэй эрх ашгаа нэгтгэж Төв аймгийн шүүх хуралдааныг 8 өнгөрсөн оны 8 сараас хойш гацаалаа. Үндсэндээ тэд сонгуул болтол энэ хэргийг шийдвүлэхгүй байх бүх аргыг хэрэглэж байна. Ямар ч байсан сонгуул хүртэл энэ хэргийг бүтлүүлээ шийдвүлэхгүй байх. Зарим нэг нэр төвшнгээ явж байгаа юм шүү дээ. Энэ хууль дээр нь бол эдгээр хийж байна. Бүр Улаан цайм хийж байна. Сүүлчийн өдөр 30 дахь хоног дээр нь шүүх гар өсөх зурдаг. 14 дахь хоног дээр нь дав заалдаг гих мэтэр. Бүгд зохион байгуулалтаар хийгдэж байгаа шүү дээ. Тэгэхдээ үнийн ялах байлгүй гэж гордод байгаа шүү дээ. Эрүүдэн шүүсэн баримт байсаар байтал хурц нарын хэрэг шийдэгдэхгүй. Анхан шатны шүүхтэр гацаж байгаа нь элбэгд орж хурц нарын гар хөл хуулийн байгууллагын үдирдлэгэд Тэр дундаа шүүхэд одооч байсаар байгааг баталж байгаа бөгөөд Манан болон Элбэгдөрчийн бүлэглэлээс хууль шүүхийн байгууллагыг цэвэрлэх нэртэй томоохон ажил өрнөд баггүй хугацаа өнгөрч байна. За ялангуяа дөрлөгжв инх чаргал хуулийн хэлтийн байгууллагууд Элбэгдөрч инх бол Батамжуна нарын гарт хурц нарын гарт бизнесээ тондөө эрэмдүүлсэн авилгал авах одоо авах асуудлыг шантажилж тавьсан Албан тушаал томилгээд одоо томилоогүй. Ийм олон асуудлууд байвал одоо л бидэнтэй нэгдэх цагаа. Тэгвэл энэ байдал чинь цаашаа үргэлжлэнэ. Та нар ийм байдалтай нийгэм донд амьдрна гэсэн үг. Одоо л бид нар энийг зогсоох ёстой. Тэгээд хамтдаа шударга бус хонгил хоёр үсэхгүй төлөө тэмцэх ёстой. 2019 оны 3 дугаар сарын 27-нд улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид зориг ажиллаа өгсөн бол араас нь улсын ерөнхий прокурор энэ хамгалан чөлөөлөгдлөө. Гэхдээ Манангийн хөнгөл үүгээр усцсангүй. Элбэгдөрж хурц нарын багийнхан тагнуулын ерөнхий газар прокурор цагдаа шүүхэд одооч байршсан хിവэр байгааг чимгээ содном даржаа нарыг эрүүдэн шүүсэн тагнуулын ерөнхий газрын даргасан хурц нарын хэрэг бараг урагшлахгүй байгаагаас харж болно. Улсын хурлын гишүүн дэд үтцийн сайт ардчлалын алтан хараацай Санжаа сүрэнгийн зориг агсны амьнасаа алдсан хэргийг зохиомлоор хийсэн Хүн нь Монгол Улсын ерөнхийлөгч асан Элбэгдөрч тагнуул ерөнхий газрын даргасан хурц нар юм бол тэдэнд ингэх ямар шалтгаан байв гэдэг асуулт зүйлсээр босч ирнэ. Тэгвэл 1998 оны буюу тухайн үеийн улс төрийн нөхцөл байдлыг эргэж санах ёстой байна. 1998 оны улс төрийн нөхцөл байдал. 1998 оны 7 дугаар сарын 24-ний өдөр Элбэгдөржийн засгийн газар огцорч Засгийн эрхийг барьж байсан ардчилсан холбоо эвслээс Дааган Болдыг ерөнхий сайдас санал болгоход ерөнхийлөгч Багвэнд 7 удаа буцаажээ. Учир нь ерөнхийлөгч Багвэнд ерөнхий сайдаар зөрг агсныг санал болгож байсан гэдэг. Гэхдээ энэ үед түнте зэрэгцэн ерөнхий сайдад Батүулийн нэр ардчилсан эвслээс давхар яригдж байсан ч 10 дугаар сарын 3-нд ерөнхий сайдад зоргийн нэрийг дэвшүүлэхээр бүх тохироо хийгдсэн гэх яриа бий. Гэтэл тэрээр ерөнхий сайд болохын яг өмнөх шин нь буюу 1998 оны 10 дугаар сарын 2-ний шин бусдын гарт амиа алджээ. Гэхдээ энэ бол олонд аль хэдийн ил болсон түүх. Харин хөшигний ард юу болсныг тийм ч олон хүн мэдэхгүй. 20-р насны эдэр залуус ардчилсан хувьсгалыг хэрхэн хийв? Яаж богино хугацаанд өсөж томрв? Элбэгдөржийн засгийн газар өгсөрч түүний оронд дааган болд Батүул нарыг биш зоригийг томилхоор ямар улс төрийн акц явв? Мангадгүй энэ бүхний ард зоригийн хэргийн нууц байна уу? Элбэгдөржийг ерөнхий сайдаас бууснаас хэдхэн өнгийн дараа үлдэгдсэн хэрэг Элбэгдөржийг ерөнхийлөгч байхад илэрдгийн цаана энэ хэргийн нууц бас бий юу? Элбэгдөрж л ашигтай байсан юм байлгүй дээ. Элбэгдөржийн томилсон хүмүүс л энийг хийсэн шүү дээ. Тагнал авлигтай тэмцэх. Прокурор. Шүүх.
Энэ дотор хүн гайхмаар сонирхолтой юм хүртэл байд юм шүү дээ. Наад чимгээ судлан дарж хоёр дээр чинь 13 оны 8 сараас хойш гүйцэтгэл ажиллагаа явуулсан. 13 оны 8 сараас хойш гүйцэтгэл ажиллагаа явуулсан. Хаан явуулсан гэж авилгатад эмч газар дээр явуулсан. Авилгатад эмч газар хүн амьдны хэрэг мөрддөг газар биш шүү дээ. Мөн үү? Авилгатад эмч газрын дарга нь нава юмдгийн гамболд байсан. Тэр хүн бол зориг алагдсан орой гэрт нь урсны урсан эхний 10 хүмүүсийн нэг нь гамболд байсан. Эрднэтэй амт гэрт нь урсан. Одоо энэ арчсламын дарга эрднэ гэж нэг нөхөр байна. Энд амт урсан. Хурц урлагч нь байсан. Гамболд явлагч байсан. А хэрэг нь улсын прокуратурад тэр Эрдэнэ отод этгээд толгоолоод энэ тамнуул дээр байжсэн. Яахлаараа прокурор гинж тамнуул дээр байсан хэрэгт авилгатад тэмцэх газар гүйцэтгэж ажил явуулд юм гэдгээс асуудал үүснэ.